Аа, юу байцгаана guys? Өнөөдөр тэгэхээр 5 сарын 28-ны өдөр болж байна. Тэгээд өнөөдөр бид нар найзуудаараа Hollywood-ийн Walk of Fame руу явж үзээд тэгээд надаа бас хажуугаар нэг шинэ пүүз авах хэрэгтэй байна. Тэгээд хажуугаар нь аймар гоё дажгүй хоол моолонд бас орно гэж бид нар бодож байгаа. Walk of Fame-ийн хажуугаар яг жинхэнэ Hollywood-ийн нөгөө sign гэдэг чинь том. Тэрийг одоо хоол элит ирсэн хүн байна бас харуулъя гэж бодож байна. За тэгээд юу ч эхний ээлжинд бүгдээрээ юу руу явна? Аа, пүүзний газар руу явна. Тэгээ манай машин аль хэдийн ирсэн байна. 5 хүн зориулсан Uber байна. 6 хүн зориулсан Uber байна. Ер нь бол. За тийм болохоор удахгүй уулзъя. Одоо шууд бид нар пүүзний газар руу явах болохоор пүүзний газар руу шууд уулзъя. За тэгэхээр бүгдээрээ бол дэлгүүр дээр ирсэн. Энэ шик гээд нэг зүгээр пүүзний дэлгүүр юм шиг байна. Нэг official Nike нь биш гэхдээ арай. Миний яг hopefully яг original юм зардаг байхаа. Приветики. I also have here is the Jordan 12s. They came out yesterday. Jordan 12? Yeah, they're gonna. You see those by the race there? They're right there. Those are the new ones. Alright. I'll take a look. Thank you. Өчигдөр энэ Jordan 12 ирсэн гэнэ шинээр. Тэгээд ямар юм ирсэн ч ойлгохгүй л байна. Jordan 12 ч ямар юм байдаг билээ? Хараад. Мэдэхгүй юм даа. Надад бол арай л аймар хуучных тэгээ бас жоохон заалны бүсэл харагдчихэ. Тийм болохоор надад бол арай зохихгүй юм шиг байна. So it's gonna be like White? white sneakers. I know what I'm gonna buy. I'm just like looking around. Like this? That is. That is. That is. За би нөгөө авч байгаа all white гээд нөгөө нэг Air Force хэлчихлээ тэгсэн чинь би асуусан байхгүй юу? Are they like real гээд жинхэнэ юм уу асуусан чинь бид нар энэ хөлөх юм зарж болохгүй, бид нар license-тай. Тэгээд энэ license-ийг мөрдөх юм бол шүүхт мүүхт өгүүлдэг тэгснэ ингээд хаяа хаяа ингээд Nike дээр ингээд ирж шалгадаг гэнэ, бүр ингээд зарж байгаа юмнуудыг яг хөлөх мөлөх юм байх юм бол аймар торгуул юм уу шүүх мүүх дээр очдог гэнэ. Тийм болохоор яг ийм Nike гоё license-тай газраас юм авах юм бол аймар гоё ингээд solid юм байна. All white Nike цагааныг үзэж үзэж байна. Ты что, точно такие же покупаешь, как у тебя? Это другие. Просто такие же новые покупаешь? Это другие. Но Я вообще не шарю, что за фигня? Тоже не шарю. я их люблю. Ваша реакция? А, круто! Жүретін сияқты, иә? Перчатки? Қызық. Я люблю хуидик. Не знаю. За тэгэхээр шинэ пүүзтэй болсон шинэ амьдрал эхэлж байна. За тэгээ одоо бүгдээрээ гоё солонгос хоолны газар байдаг гинөө дахиа махиатай. Дахианаас бол ер нь залхаж байна. Гэхдээ манай хүмүүс нэлээн гоё бүр үнэхээр сайхан гэсэн болохоор одоо үзье дээ. Ваа. Хөөрхөн гөлөг хэвтэж байна. За анх удаа Холливуудын сайн харж байна. Мы дальше ближе увидим. Удахгүй одоо тийш очино бид нар. Голливуд люди, Голливуд. Я телефон. А, там. За энэ нэг тийм солонгос маягийн бас нэг бургерийнхаа газар орж ирээд авсан чинь 27 болж байна. Fries, barbecue burger, тэгээд нэг large lemonade авсан чинь 27. Яа, бас Hollywood-ийн үнэ байна штэ. За тэгэхээр энэ lemonade үзээлцэнтэй байхаа. Тэгээд ийм barbecue-тэй, barbecue cheese-тэй fry байна. Тэгээд Пахнет прям. ийм double махтай бургер байна. Тэгээд нийлээ 27 доллар болсон. Монголоор бараг 100 гаруй мянга. Fair price гэх юм бол мэдэхгүй юм даа. Арай л их байх. За 20 байсан бол яг болно. 27 гэдэг бас арай жоохон чанга л. Яг LA явж гисэн. Ог байна. Chicken. Не Korean? Нет. Почему? Аймар ингээ химний амттай зүгээр ингээ сироп найруулсан юм шиг. Ваа. Энэ ингээ зангаараа 7 доллар гэж бодлоо. 20 гаруй мянга. Bullshit. Price нь гоё юм. Бүр гайхалтай. Бараг хаш байхаа бараг. Бараг өгөрцөн шин бараг хаш. Тэгээд шарсан сонгинотой тэгээд бүхний махтай гахааны мах юм шиг байна. Зөөлөн кремтэй. Дажгүй хөөрхөн юм байна. 10-аас хоолнуудад нь 5-ыг өглөө. Энэ аймар сүртэй гоё юм болсон даа алгаа. Всем привет, ребят! За, тэгэхээр 27 долларын хоол бол үнэхээр хог юм байлаа. Би бол 5 доллар өгмөөр санагдаа яг үнэндээ. Он примерно качает головой, будем говорить примерно. English, please. Тэгэхээр ер нь бол You're shaking your head as if you're saying something like bad. Дараагийн удаа арай сонирхолтой газар мазар оръё доо гэж бодож байна. Иймэрхүү яг fast food дээр орохгүйгээр Практик туршлагатай, it's like experience. So yeah, we learn from experiences and develop, improve. So you don't like this place? No. It's not your place, so you go. You can't be taken no. personally. За, тэгэхээр хоолоо идсэн. За, тэгээд сайжирсан мууч байсан хоол байсан, тэгээд хоол хоол штэ. За, тэгээд одоо бүгдээр юу руугаа явж байна? Hollywood Sign руу одоо жинхэнээсээ явж байна. Тэгээд ашгүй ус олж авлаа. Аймар гоё гэрэлтэж байна. Тэгээд яг нөгөө юу болсон? Нет. Чтобы типа было вот так нарезано снизу. Чага чага. Я, брат, вот так шатал еще. Бам-бам. Пох. Это вайб, брат, вайб, вайб, вайб. Вот это incline, вот это incline. Какое у вас настроение? Нормально. Сука, долбоеб. За, кадры бэлтгэт. Всё. Майк, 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 майк. А. Сано. Аа. За, Холливуудын сайн дээр бараг ирчлээ. Тэгэхээр гэнэт явж байгаа л аймар эргээ харсан чинь. Ба. Хот нь бүр яг алхан дээр юм шиг аймар гоё харагдаж байна. Вау. Тебе на максималках. Тебе На максималках. Нүдээр бол бүр гоё харагдаж байна. Тэгээд одоо бүр LA-ийн Hollywood сайн одоо бүр ойртолно бүгд. За, иймэрхүү байна. Бас ийшээ бас нэлээ яг Холливуудынхаа тэр Walk of Fame-ээс яг нэг цаг гарan алхаж ирдэг юм байна. Яг алхах юм бол за, тэгээд эцсийн сайн дээр ирсэн, маш аз жаргалтай байна. Агуу том юм аа. Яаж нурчдаггүй юм байгаа. За тийм байна тэгээд. Ер нь бол биш амьдрал заяа. Мөнгөтэй байхад, хайр үнэтэй хүнтэй байхад, гэр бүлтэй байхад, эрүүл мэндтэй байхад бүх юм болно. I just wanna rewind. I haven't seen you in a long time. Еще раз, еще раз. Давайте еще раз. Вау. За, тэгээд уулнаасаа Холливуудаас буугаад ирлээ. Одоо энэ хавиар гоё нар бууж байгаа болохоор жоохон гоё алхаж яваад үзэх мүзэх маань гоё сайхан харж байгаад үзэж байгаад тэгээ харъя даа гэж бодож байна. Тэгээд одоо газар үзэх юмнууд бас кадраа явуулъя, би рол явъя. За, тэгээд тийм байна да. Влог яриад дуусаагүй байна. Примерно ой, он. Яа, хоол захиалдаг машин явж байна. За, тэр аяллаа хоёр дахь хоол та нар бүрэрийг хардаа. 4 доллар заяа. Яг ойлгож байна л тийм их биш. Тэгэхээр Мне кажется, я в соусе. What? Нээр жижиг. Яа, тэгээд nuggets бол nuggets, fries бол fries тэгээд. Гэхдээ 14 доллар бол нийлээд. Playful ways to scratch. Like you a minute, I'm a soldier. I'm a soldier. I'm a soldier. I'm a soldier. Мухаммед Али нь баг өөрөө ганцаархнаа цор ганц ингээд ханан дээр байдаг ийм fame юутай ийм тэмдэгтэй. Яагаад вэ гэхээр өөрийнх нь religion-ээс болоод өөрийнх нь нэр дээр ингээд хүмүүс гიშгэлүүлэхгүй тулд гэж ганцаархнаа энэ ханан дээр ингэж зүүлгүүлсэн байдаг. За тэгээ тийм байна. Одоо тэгээ зураг авахуулчаа бараг буцаад гэр лүү харъя даа. За ингээд урт өдрийн өндөрлөл болж байна. Бичлэгээ дуустал нь үзсэн болгондоо маш их баярлалаа. Тэгээд одоо бичлэгээ эдитлээ да. Нэлээд урт өдөр боллоо. Одоо бараг шөнийн 10 цаг болж байна. Тэгээд сайхан шүү дажгүй машинаар өрөөлөд ирлээ. За тэгээд дараагийн vlog уулзтлаа. Түр баяртай. Дараагийн vlog дээр би бараг өөр хот руу нисэж магадгүй шүү. За bye guys. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.